энэ хуулиар дагаж гардаг журмууд дээрээ бид анхаарах ёстой. Тэгэхгүй бол тэгээд нөгөө хууль нь хичнээн сайн байсан ч дагаж гарч байгаа журмууд дээрээ хүнд суртал, чирэгдэл төвөг бий болгодог юм бас байж болохгүй. Тэгэхээр малын тооцоолгын албан тушаалын тухай хуулийн дээр бас яг ийм асуудал гарчихвээ. Хит одоо ерөнхий хуультай болж байна бид. 6-1 малын нэг малын тоо толгоод тухайн татварын жилд ногдлох албан татварын хэмжээ нь тэгээс 2000 төгрөг байна гэдэг. Тэр одоо өхрөөс авах юм уу, хоньноос авах юм уу, ямаанаас авах юм уу? А тухайн одоо дүүрэг сумын иргэдийн хурл шийднэ. Тэгэхээр сум болгоод яа гэдэг. Бид өхрнээс бодож 2000-аар авна. Нэг сум, нөгөө сум хоньноос бодож 2000-аар авна. Гэт иймэрхүү асуудлууд үүсэх бий. Тэгэхээр дагаж гарах журам дээр энийг тодорхой оруулах ёстой. За эргүүлээд бас дагаж гарах журам дээр бид нар бас энэ сүргийн бүтцийг зөв одоо бүтцтэй болгох энэ талд анхаарах ёстой. Өнөөдөр Монгол улсын одоо нийт малын дийлэнх нь ямаа болцсон. Тэгээ ямаа яадгүй бэлчээрийн талхалдаг, бэлчээрийг цөлжүүлэх хамгийн одоо гол үүрэгтэй байгаад байдаг. Ямааны ноолоос орлого олдох малчтун ямаага өсгдөг. Аа тэгвэл одоо юу гэдгийг хоньноос баг татвар аавн, ямаанаас одоо арай ахиу татвар аавн гэдэг юм уу. Иймэрхүү бас нэг бодлогыг бид нар бас дагаж авах журмандаа зөв хийж өгөхгүй бол цаашдаа бас одоо тийм бас дахиад сум дүүрэг иргэдэд оруулах чинь татрын хувь хэмжээ тогтоохтоо өөр өөрсдөө үзмжээр дур дураараа тогтоодог өнөөсөө болоод бас бидний одоо гарч байгаа хууль нь амьдрал дээр хэрэгжих тас тийм чиргэлдэлтэй нуглаатай болчихвээ. Энийг бас анхаараасаа гэдэг бас нэгдүгээр хэлчихэж байгаа юм. Хоёрдугаарт нь сая бас ярьж байна. Сая тогтсон гэж асуусан. Тэр авч байгаа татрыг юун зарцуулах вэ гэж. Тэгээ зарцуулах дээрээс сумын иргэдэд орох шийдэхтэй. За одоо сумын хойд тэмдэглэл зарцуулж тий. Малчтын зөвлөгөө сургалт хийх зарцуулъя. Сумынхаа даргаыг одоо гадна гадааш гадагшаа татгч томилтоор явахтан зарцуулчи. Сумынхаа даргадаа одоо нэг машин аваад өгчи. Сумынхаа тамрын газарт нэг тоног төхөөрөмж аваад өгчи. Гэдэг байдлаар зарцуулаад эхлэх юм бол эн чинь бас үр дүнгөө өгөхгүй. Тийм болохоор дагаж арах журмандаа хуулиндаа одоо суулгаж болохгүй бол үнэхээр одоо тэр малын эрүүлжүүлэх, малынхаа үйлдвэр өгсөй сайжруулах, хадлан тэжээлээ бэлдэх, хашаа хороогоо барих, худаг усаа гаргах энэ чиглэлүүд зарцуулах ёстой гэсэн. Яруус малчтын амжилт яаж дэвшлэх вэ? Малынхаа сүргийн бүтцийг яаж сайжруулах вэ? Малынхаа үйлдвэр өгсөй ашигшим яаж нэмэгдүүлэх вэ? Гэдэг чиглэлрүүнс нь тодорхой журмандаа бас оруулж өгөхгүй бол бид одоо ерөнхий үйл гаргацдаг журмаараа бид нар бас сум дүүрэгний иргэдэд орлон өөрсдөө шийднэ гэж сайжих юм бол дахиад нэг сум дээр чинь 330 сум дээр ялгууртай бодлогод ялгууртай одоо журмууд үйлчлээд энэ хууль маань бас амьдрал дээр эцсийн одоо бидний баталсан зорилго маань хэрэгжихгүй болчих вэ? Энэ малын хуулийн татвар шин бидний аваад үндсэндээ малчтынхаа орлогыг дэмжээ, малынхаа сүргийн бүтцийг сайжруулъя гэдэг л одоо энэ л зорилготой баталж байгаа хууль. Тэгэхээр энэ дэр таа гэдэг бас анхаараасаа энэ дэр одоо тодорхой бас бодлого дагаж гарах тал дээр сая төсөв байгуулалт дараа хэлж гээд дагаж гарах тогтоолд оруулна гэж. Тогтоолд оруулах чигээ заалт ч бас ерөнхий байна. А тогтоолоос гадна дагаж гарах журмандаа бас ангийн ам илүү бас анхаараасаа гэдэг бас хэлийн энэ тал дээр тодорхой хариулт байвал одоо бас яг сонсч хариулт байхгүй бол цааш анхаараа гэдэг хэлээ. За. За санал хүлээж аваа. Батчаргал гэж асуулт асууя.